За, hi guys, өнөөдөр имжлэгсэн нүрэл өнөөдөр оронгоо мэдээж байнга Tower тоглодог юм чинь мэдээж 4-5 мэдээж Tower тоглох байгаа. Миний тоглох байгаа Tower бол ийм амархан ч биш, хэцүү ч биш, ийм дундархуу гэх юм уу? Хамгийн гол нь тоглоомыг би Tower-ыг тоглож исэн байна лээ. Би бичлэг хийгээгүй байхад тоглож байсан байлээ. Тэгээд 115 хүртэл явсан байна лээ. Тэгээд ингээд энэ дээр шууд ингээд уначихсан. Тэгээд одоо ингээд унахгүй ингээд гайгүй ер нь бол явж гин. Би ер нь бол Tower тоглоход ер нь бол жоохон л муу. Тэгээ бүр амар тийм муу биш. Миний жоохон интернет гацаад байх шиг байсан. Тэгээд юм гацсан юм харагдаад байж магадгүй гэж би бодож байна. Энэ дээр би юм уначихсан, би ийм юм таахдаа ер нь бол жоохон муу. Би яагаад унасан юм бол гэж би бодсон. Яг тэгэл мэдэхгүй учраас амар сонин хариулт нас. За, тэгээд энэ дээр ингээ гайгүй ингээд унаагүй явсан. Энэ чинь нөгөө нэг унадаггүй лөө, унадаггүй хэсэг. Яг өөрөө санаа эргээд байгаа. Унадаггүй хэсэг юм байна. Уначихдаг ч билүү. Би мэдэх мартчихсан байна. Энэний part 2 гэж орно. Удахгүй. Удахгүй шээ. Нэг амралт цагаан сарын амралтын өдрүүдээр оруулж магадгүй. Эсвэл энэ 7 хоногийн 5 дахь өдөр биш, хагас сайн бүтэн сайнд оруулж магадгүй. Хоёр бичлэг оруул. Тэр чи 86 бутаа оруулж. Тэгээд би амралтын өдрүүдэд бичлэг оруулахгүй ч магадгүй. Аль хэсээд оруулахгүй байх. Ер нь бол тех байх. Энэ одоо энэ үзмийн өнгө надад бүр аймар гоё таалагдсан. Ийм од модтой байсан. Би энийг энэ дээр олон дахин тогломоор санагдсан. Энэ яг энэ үзмийн яган дээр. Яагаад таалагдсан бэ гэхээр юм одтой юм гоё гэрэлтэй байхаар нь надад бүр аймар тийм cute санагдаад тэгээд таалагдсан байгаа. За, тэгээд бүгдээрээ лайк болон subscribe дарцгаагаарай. Би одоо 63 follower гэдэг байгаа subscribe-тай байна лээ. Тэгээд удахгүй бүгдээрээ 70 мянга 70 70-уулаа болж магадгүй. Тэгээд би 100 юу хүрвэл Пелепата авдаг билүү эсвэл 100 мянга хүрэхээр Пелепата авдаг уу, би сайн мэдэхгүй байна. Ямар ч мэдлэггүй ингээ YouTube мөтөө пэйж байгаа болохоор жоохон сонирхол байна. Би нөгөө нэг сайн судалж байгаад яг хэдүүлээ мянга лөө 100 лөө 100 мянга лөө болоод play button авдаг байх гэж би бодож байна. За, 100 төгрөгөөр play button авъя гэж би бодож байна. Захиалж махиалаад байд юм билээ. Яаж захиалдгийг мэдэхгүй. Би одоо нэг YouTube дээр бичлэг оруулаа нэг жил гарan л болж байна. Тэгээд энэ дээр ногоон дээр. Бол гайгүй унаагүй явсан. Тэгээд голоор нь явдаггүй нь хоёр захаар нь л явдаг юм байна лээ. Би яг энэ дээр унаж байсан зөө. Тэгээд унаж байгаад больчихсон. Тэгээд дээр ингээ гайгүй явж байна. Энэ дээр би энэ нөгөө нэг юмаар нь дээшээ гарах гэсэн бохгүй, тэгээд хажууд нь шат байхаар нь шатаар нь гарсан. Арай амар юм болов уу гэж бодоод. Тэгээд энэ улаан надад бас таалагдсан энэ юутай болохоор таргас маргастай болохоор надад жоохон л таалагдсан. Би энэ тарвагастай нь явбал 10-аас нэг 6 мургаа өгөх байх гэж би бодож байна. Энэ дээр би за тэгээ манайхаа лайк болон subscribe дарцгаагаарай. Тэгээд надтай тоглохыг хүсвэл энэ миний нэр байгаа шүү. Тэгээд бас ямар драм тоглуулах аа юун дээр бичээрэй, комментэн дээр бичээрэй. За bye.